5% хөрөнгийг одоо ингээд аж ахуйн нэгжүүд нэлээд удаан хугацаанд зарцаагаад байна. Хүүгүүгээр банкнд байршуулад байна гэдэг ийм л асуудал яригдчих юм л да. Нөгөө талаас ажлаа хийдгүү урдчлагаа авчиад хаялгуулчдаг ийм хариуцлагагүй компаниудыг яах вэ? Нэг талдаа яг аж ахуйн эрхлэгчдэд дэмжиж байгаа юм байна. Нөгөө талаараа хариуцлагагүй тэр ажил үйлчлэгэнд оролцдог нөхдүүдийг яах вэ? Тим зөндөө жишээ байна. Хоёрдугаарт нь бол жил бүр нөгөө барьж байгаа объектийнхаа төслийн өртгийг нэмэгдүүлээд яваад байдаг. Долларын ханш нэмэгдсэн, юмны үн нэмэгдсэн, ажил үйлчлэгийн нэмэгдсэн гэхэл ингээд өртгөө өсгөл. Тэгээ баригдад дуустдгүй. Тэгээл нэг 2-3 жил болдог. Тэгээл нөгөөх нь нэг юм одоо ар яс босчгол байгаад байдаг. Анхны өртгөөсөө 3-4 дахин өссөн ийм барилга объектууд ч байгаа шүү дээ. Ингээд бүр буулчихсан ийм системтэй ажиллаад байдаг. Тэгэл нөгөө төсөл өртгөд өөрчлөлт орсон ирсэн шүү гэдэг нь үнэн мэдээд байдаг. Ийм хариуцлагагүй нөхцөлд дээр ямар л тооцох вэ? За тэгэд өмнө нь өчтөчлөөн тендер аваад тэгэд нэг баахан чанаргүй одоо барилга чанаргүй зам чанаргүй ажил үйлчлэгээ явуулцсан. Тэр нь тэгээ ардаа маш их хэрүүл дагуулдаг. Одоо ингээд нөгөө усных нь хаяллагыг дутуу хийчихсэн ийм объект Говалтай аймгийн Баяуул суманд байна. Тэгээ нөгөөх нь одоо бороо орохоор бүх ус нь хандлагаа ороод ирдэг. Тэгээ нөгөө барьсан тоосх моосх нь уусдаг, урсдаг. Дулаалга халаалт муутай, дээвэр муутай, цонх муутай, хаалга муутай барьсан. Нөгөө дулаан алдалтаас нь болоод өвөл нөгөө дөнгөж ашиглалтанд ороод удаагүй байгаа барилга нь өвөл одоо ингээд ашиглахад хэцүү байдаг. Ийм нөхцөл байгаа юм, чанаргүй юм хийдэг. Ийм уусуудтай ер нь ямар хариуцлага цог. Одоо ингээд тэгээ шүүхтэй л ингээд яваад байх уу? Яах вэ? Ийм нэг хоёр талд нь бас давхар хармаар байгаа юм л да. Илтер нэг мэдээлэл өгөх гэж. За, ганцэргийн тэмүүлмүүлэн гişүү хууль санаачлагч асуултанд хариулна. За, их хамгийн гişүүний асуултанд хариулъя. За, тэгэхээр яг үндсэндээ энэ даатгалын тогтолцоо, даатгалын баталгааг одоосон санхүүгийн зах зээл нэвтрүүлснээр ерөөсөө гол басдаг үндсэн зорж байгаа зорилго бол энэ барилга үйлчлэгийн хяналтыг сайжруулах гэж байна. Их хамгийн гişүүнэ. Тэгэхээр энэ ерөөсөө барилга ажил үйлчлэг яг цаг хугацаанда чанартай гүйцэтгэхэд хувийн ишлийн орцоотойгоор бид үйл ажиллагаан дээр нь гүйцэтгэл дээр нь хяналт тавих боломж олцох бол бүрдэж харж байгаа. А үндсэндээ өнөөдөр бид нар банкны барьцаа баталгаа гэхээр банк бол үндсэндээ тэрэн дээр ямар нэг төр ажил цаг хугацаанда хийж гинөө чанартай хийж гинөө тэр яг одоо юу гэдэг төлөвсөн хугацаа графикийн дагуу явж гин үгүй гэдэг дээр бол гүйцэтгэлийн хяналт тавьдаг зүйл байхгүй. А тэд нар зөвхөн барьцаа баталгаанд авж байгаа өмч хөрөнгө нь гэдэг юм уу? Эсвэл тухайн мөнгөн хөрөнгө нь гэдэг юм уу? Байрсан уу, байрсаагүй юу? Тэр нь үнэлэмж нь хэд вэ гэдэг асуудал дээр л анхаарал хандуулж байгаа болохоос биш. Тэр хэдэн жилийн хугацаанд зарцсан уу, хизээ дуусгах нь гэдэг нь бол тэдний одоо зуутах асуудал болж байгаа. Тэгэхээр энэ үндсэндээ даатгалын тогтолцоо бол өөрөө өөрсдөө тэр бизнесийн үйл ажиллагааны эрсдлийг хамгаалж байгаа. Өөрөө өөрсдөө бас эрсдэл үүсгэж байгаа учраас өөрөө өөрсдөө тэр эрсдлийн нөөц дундын санг үүсгэж байгаа учраас өөрөө өөрсдөө гүйцэтгэлийн одоо явцсан дээр хяналт тавих зайлшгүй шаардлагатай болж байгаа. Өөр өөртөө мэдээллийн одоо нэгдсэн платформ тогтолцоогоч бүх бүрдүүлэх зайлшгүй шаардлагатай болж байгаа. Тэгэхээр ерөөсөө энэ магадгүй энэ даатгалын баталгаа бүрдснээрээ цааштай бол чанаргүй ажил гүйцэтгэх ч гэдэг юм уу цөөн хэрэгч компаниуд бол ер нь байхгүй бол гэж харж байгаа. А илүү одоо энэ хяналтын үйл ажиллагааг одоо амьдралд хэрэгжихэд илүү ойрхон болгох. Дээрээс нь бид нар төр үрдэг байсан ачааг төр өөрөө одоо гэдэг сангийн яамч гэдэг юм уу барилгын яам гэдэг юм уу барилгын хөгжлийн төвд хойноос нь гүйж очиж хяналт тавих гэдэг асуудлаас илүү эдгэр манд сар гэдэг юм уу хагас жилэрэн ч гэдэг юм уу өөрөө өөртөө хяналт тавиад боломж олцох гэдэг. Тэгэхээр бид нар хувийн өвчлөлийн оролцоотойгоор энэ одоо юу гэдгийг тухайн дээр тендерийн бараа ажил үйлчлэхний чанар гүйцэтгэл дээр хяналт тавих боломж олцох бол бий болгож байгаа онцлогтой. За дээрэс нь энэ бол ерөө нэг талтаа нэг шин зүйл биш. Энэ угаасаа л олон улсад нийтлэг байдаг хэрэглэгдэх практик. Ерөөсөө Монголд магадгүй юу гэдэг олон улсад ер нь чинь одоо томоохон төсөл хөтөлбөр орж ирлээ гэхэд тий тэрэн дээр одоо бүтээн байгуулалтын ажлууд байлаа гэхэд дид үсэд байлаа гэхэд тэрэн дээр тавигддаг гол ерөөсөө асуудал бол давхар даатгалын тогтолцоо байдаг. Тэгэхээр энүүгээрээ бид нар бас энэ одоо олон улсын чинь сайн жишэг орж ирж нэвтрэх энэ боломж олцоо бол бүрдэж гэж харж байгаа. А бид нар тэгээд тухайн тэр гүйцэтгэгч компаниуд тэр үнэлэг асуудлууд хэд хэдэн үнэлгээний асуудлууд байна. Тэгэхээр энэ дээр бол юу яах вэ гэхээр мэдээж тэр санхүүгийн чадрын асуудлууд байна, дадлаг туршлага нь байна, мэрэгжлийнх нь онцлог байна. Тэгээд дээрэс нь салбарынх нь онцлогийг ч гэсэн харгалзаж үзэх энэ шаардлагууд бол тавигдана. За энэ хууль болоод хэрэг одоо нэмэлт өөрчлөлт батлагдах юм бол санхүүгийн зохицуулах хороноос мөрдөгдөж байгаа журмууд дөр бол өөрчлөлт орно. За Монгол банкнаас мөрдөгдөж байгаас журмууд дөр бол өөрчлөлт орно. Ингээд илүү
иргэд болоод хувийн хвшид аж ахуйн нэгжүүд дээр нэмэлт одоо шин санхүүгийн баталгаа одоо баталгааны нэг хэлбэрийг бол одоо үйлчлэгийг бол бүтээгдэхүүнийг бий болгох боломж олцоо бүрдэнэ л гэж бол харж байгаа. За, зөндийн сандгач хэрэг шүү.